사사무스노 센터 센베노 자사무스노 자 택시를 붙을때 택시를 붙일때 택시가 되냈으나 택시를 붙일때 энэ нэгэ баримтлаад хичээлтэй бүгдээрээ идэвхтэй болсон шиг байна уу? За. Устдаа анхааралтай сонсож найзуудаа саад болохгүй бай. За, найзуудаа хамтраад багаараа ажиллана. Багшийн асуултанд гараа өргөөд босоод тодч ам хариулна тийм ээ. За, дадлаг ажлыг заавартай хандцсны дараа эхлүүлнэ. Багш нь заавар өгнө, ажлын болсны заавар. Тэгэхээр та нар дадлаг ажлаа эхлэх нь тийм ээ. За, дараа хичээл дууснаа дараа ажлын байраа зөвлөлөө юмаа хараалгах чад багштай гарахнаа. За хэдүүлээ ингэж өнөөдрийн хичээл төлөвөөр гарахын тулд хичээлээ эхлүүлэхин тулд багш нь та нарт бичлэг үзүүлнэ. Юуны талаар өгүүлж гинэ вэ гэдгийг бичлэг үзснээхээ дараа багштай хэлж өгнө шүү. За. За энэ бичлэгийг үзээд юуны талаар өгүүлж гинэ вэ гэдгийг та нар багштай хэлж өгнө. За. Гарлаа тийм ээ. Тэгвэл хэдүүлээ ингээд өмнөх хичээлээс сэргэн санаа. Урмал юу нь ямар ямар ихтнээс тогтддөг юм болоо, бүрддөг юм болоо юу гэж бодож байна. За. Иш. За иш. За иш. Өөр. За олон иш. Өөр юу байх юм бэ урмал? Өөр юм. Үндэс. Иш. Өөр. Оярцо навч навч үрчээр за илтэс гэж байна тийм ээ
Урмлын эрхтнүүд гэсэн тийм одоо бид нэг төл гар ам чих гэдэг байгаа тайлбар юм уу? Урмал эрхтнүүд байдаг тийм үү? Үндэс, иш, навч гэдгээр за та нарын нэрлэлдэг мөн үү хэвчлээ харъя. За урмлын эрхтэн гэж юу юу байна? Үрчлээ эрхтэн буюу цэцэг байна. Навч байна. Юу юу? Аа иш байна. Үндэс. За тэгвэл хэдүүлээ өнөөдрийн хичээлээр энэ навчилж байгаа юм уу? Энэ навчны хэлбэрийг хэрхэн тодорхойлдог юм бэ гэдэг арга суралцсан. Гарын доорх хичээлийн хэрэгдэх юм уу? Шуум харандаа ашиглаад хэдүүлээ. Навчны хэлбэрийг тодорхойлно. Навчны хэлбэрийг. За навчны хэлбэрийг тодорхойлсон бол юу юунаас бүрддэг вэ гэдгийг хэлүүлэх юм тийм ээ. Юу юунаас бүрддэг. За бүгд тэрэс хэлбэрийг авчих. 다음 사례 나면 나프 돈이 들들 나프 돈이 들들 나프 돈이 나프 돈이 들들 자. 자, 북들의 시트에 비치는 것, 나샤드라 파츠. 다 북이 시련들, 나치대 호두사가. 자, 이때 야제치트 호액들, 니밀 미델릭스 마가. 이때 다 북이 부스크때, 니밀 미델릭스 마가. 자, 힘을 내시가. 나치네 가다 북치 가다가. 네밀트 미테일드 네일코어 네밀트 미테일드 원샷 납치네 가다 독치 북대는 아치킨 호드슨 대를 네일 주친 자 대결 네일 피치에 도스슨 박 네밀 북도 아흐물 가라 오글 손쇼자 가라 오글 자 북대는 아치킨 호드사 가가 우울 아치킨 호드기 우울 아치킨 호드기 Нэмэлт мэдээллийн эхний хэсгийг уншаад ажиллах нь юу юунаас бүтдэг вэ? Юу юунаас бүтдэг вэ? Тэр навчны зураг сумаар зарцсан хойд Тэрийг харж байгаа хэсгээрээ ерхэн. Ерхэн бол нэмэлт мэдээлэлтэй ашиглах нь ш, тэ. Нэмэлт мэдээлэл. Одоо жишээ нь мэдээлэлтэй ингэж чи тэмээ. Навчны хамгийн дээд хэсгийг үзүүр гинэ. Тодорхойлтыг нь уншаад үзүүр нь альвэ гэх юм. Тэмдэглэл явнаас. Тэ ахын нэг үзүүлэх хэрэггүй. Нэгэн цусуул гараа өгөө суулж хэдүүлээ. За. За сарын цай болсон байна. Бороо зөв хамаагүй тийм ээ. Мэдээлэлээ уншиж байгаа. Танил цаа. За их төвшин болсон байна. За багаараа ордоо ялцчих юм байна. Яг сондох хэрэг байхгүй юм.
За болцсон уу гэвэл. За тэгвэл наад чи ямар ямар хэсгээс хөтлөлттэй бэ гэдэг. За нэг самбар дээр тайлбарлах хэрэгтэй байна. Самбар дээр ямар ямар хэсгээс хөтлөлттэй бэ гэдэг. Карчэрийг нэрлэх нь тийм ээ. Хүч нэрлэх. Сай бүгдээр ажлын хуцаа авах гэсэн. Юу юунаас нэр гүйдтэг вэ гэдэг. Навчны хамгийн дээд хэсгийн үзэг бэ. За үзэг. Навчны өргөн хавтгай хэсэг буюу одоо энэ хэсгийн болохоор элтэс гэдэг. Аа элтэс гэдэг. Навчны хамгийн гадуур навчны гадуур бүрхсэн бүрэг ирмэг гэдэг. Бүрэг ирмэг. Харин навчны байрлах зураас хэлбэрийн урд хэлхийг судлах юм. Зураас нь энэ буюу судлах. Харин навчны элтснээс өргөжлөх нарийн хэсгийг бариулна. За бариулна. За санаач. За тэгэхээр навч юу юунаас бүрддэг гэж байна? Үзүүр. Элтэс. Бариулна. Бариулна. Судлах гэж байна тийм ээ. Навчны хамгийн дээд хэсгийг юу гэж нэрлэж байна? Үзүүр. За эхлээд нэрлэх юм. За энэ навч байна тийм үү? Тийм. Хамгийн дээдлийн хэсгийг үзүүр гэж нэрлэдэг байна. За. За гадуур нь хүрээж байрлсныг нь боيو? Ирмэг гэж нэрлэдэг байна. Ирмэг. За дараагийнх нь юу вэ? За энэ элтэс гэж байна тийм ээ? Тийм. Хадгалдаг нэг уншаадаг та гэдэг юу гэж байна? Навчны өргөн хавцаг гэж байна. Аа, навчны өргөн хавцаг гэж элтэс гэж. Энэ ерөөсөө үзүүр, ирмэг, судал бүгд нийлээд энэ бүхтээ орсныг нь болохоор элтэс гэж нэрлэж байгаа. Элтэс. За, хэвлэл цаашаа юу? За, судал. Та нар навчныхаа зургийг сайн ажиглуул тийм ээ? Ингээд тогтсон судлуудтай зураастай байдаг. Тэрийг нь юу гэж нэрлэдэг вэ? Судал гэж нэрлэдэг. Судал. За, тэгээд юу вэ? Бариул. За, тэр навчнаас илүү арсан хэсэг тийм ээ? Тош арсан хэсгийг бариул гэж нэрлэж байна. За. Та навчны үндсэн хэсэг юу гэж орж байна? Навчны хамгийн дээд хэсгийг үзүүр гэж, өргөн хэсгийг элтэс гэж. Гадуур үндсэн хүрээг ирмэг. Навчны дээд зураас хэлбэрийн урд хэлтэй судал гэж нэрлэдэг байна тийм ээ. Навчны элтэснээс үргэлжлэх нарийн хэсгийг бариул. За үндсэн хэсгүүд нь энэ. За тэгвэл навч бүгдээр адилхан хэлбэртэй байдаг уу? За. Үгүй. За үгүй. Өчнөөсөө хамаарат ер нь ян төрөйдөг урд бүдүү нарийн өргөн гэдэг. Тэгээ өнхөн өнх хэлбэрч гэсэн өөр өөр байх болно. Өнөөгөрөө жоох нөгөө нэг тийм ягаандуу өнх өнгөтэй. Аа. Тийм их үү. Яг зөв өөр өөр гэдэг чинь тийм ээ. За ба шүү. Адилхан байдаг навч. Яг хэвэн өөр өөр хэлбэртэй байдаг юм уу? Ямар орчинд урж аасан шалтгаанаар өөр өөр хэлбэртэй. Одоо чинь урсан орчинд ингээд урлаг авч ирэх юм бол усруугаа ингээд усныхаа дээр бүрхсэн хэлбэртэй авах. Аа, бүгд тийм авахтай гэх тийм ээ. За өөр өөр хэлбэртэй юм байна. Бүгд адилхан байхгүй. Яагаад гэвэл амьдрах орчин нь өөр өөр учраас хэлбэр нь түүнээсээ шалтгаалаад өөр өөр гэдэг юм шүү дээ. Өөр өөр гэдэг. Та нар тэгвэл ямар ямар хэлбэртэй навч мэдэх вэ? Ямар ямар хэлбэртэй? Өөр. За гонцгой, өөр. За зуйван. Өөр. Дугуй. Эдгээрийг та нар хэлбэрийг нь хараад яаж мэдэх вэ? За хэмжээ хааж болох юм. За навч бүгд адилхан байдгүй гэсэн. Өөр өөр амьдрах орчин тийм ээ? Урлах орчноос шалтгаалаад хүчээсээ шалтгаалаад өөр өөр гэдэг байна. За тэгвэл одоо хэлвэл навчны хэлбэрийг тодорхойлж үзье. Тэгэхээр ингэж байгаа. Баг болгоно. Навч тарааг гэсэн байна. Навч. Энэ навчнаас хүн болгоно нэгийг аваад тодорхойлно. За тодорхойлохдоо ажлын хуудсан дээр
алхам 2 гэдэг аа. Алхам 2. Тэрний хүснэгтээ хараад одоо эдгээр навчууд байгаа гэсэн үг шүү дээ, тийм ээ? Энэ эсвэл энэ өөрийнхөө авсан сонгосон навчны доотал хэмжилтээ хийгээд зөрүүг нь гаргаад хэлбэрийг нь тодорхойлно. За, хэмжилтээ яаж хийх вэ гэдгийг эндээс өгч нь хэлээд өгье. Навчны урд дөрвөн хоёрыг хэмжинэ. Урд дөрвөн хоёр. Навчны урдтыг нь хэмжихдээ навчны угаас үзүүр хүртэл шугамаар хэмжиж тэмдэглэнэ. Өргөнийг нь хэмжихдээ хамгийн өргөн хэсгийн утгыг авч тэмдэглэнэ. Одоо энэ навчны байруул оруулах нь уу? Урдтыг нь хэмжихдээ навчны байруул оруулахгүй. Угаас нь үзүүр хүртэл хэмжээд урд тэгдэг дээр тэмдэглэх нь тийм ээ. За, навчны хамгийн өргөн хэсгийг хэмжээд өргөн гэдэг дээр нь тэмдэглэнэ. Зөрүү гэж байгаа биз? Энэ зөрүүг яаж харах вэ гэвэл уртыгаа өргөнтөө харьцуулаад гаргана. Харьцуулна. Хэд дахин их вэ гэдгийг гаргана. Хэд дахин их вэ гэдгийг. Тэгэхээр хуваах уу, нэмэх үү, хасах уу, өрчих үү гэдгээ та нар бодох нь шүү дээ. Хэд урт нь өргөнөөс хэд дахин их байна вэ гэдгийг зөрүү гэдэг дээр гаргаж ирэх юм. За, энд нэг зүйлийг анхаарна. Зөрүү гарган тиймээ та нар. Одоо жишээ нь уртыг нь хэмжлээ. Урт нь 4.3 гэж бодъё л доо. Өргөн нь 1.2 галлаа гэж бодъё. Тэгэхэмэл та нар яах вэ гэвэл заавал бүхэл рүү шилжүүлээ. Зөрүүг нь гаргана. Бүхэл рүү. Одоо 4.3-ыг яаж бүхэл рүү шилжүүлэхлээ? Шууд 4 болно тийм ээ. 1.2 1 болно. Таслын атлын орон 5-аас их байх юм бол урд нь 1 нэмэгдэн бага байвал яах вэ? Шууд хэвээрээ байна тийм ээ. Математиктэр үзэж байгаа нэг анхаарал зөрүүгөө гаргана шүү. За. Дээрэс нь одоо юм хэвчээ урдтаа хэмжээд өргөнөө хэмжээд зөрүү гарах нь тийм ээ. Тэгэхээр нэг тоо гарна да. Тэр зөрүү нь ямар байраа гэдгээс шалтгаалаад энэ навчны хэлбэр гарч ирэх нэ. За. Навчныгаа хэлбэрийг тодорхойлохдоо бүгдээрээ нэмэлт мэдээлэл гаргачих. Нэмэлт мэдээлэл. Нэмэлт мэдээлэл. Хоёр гэдэг байгааз навчны хэлбэр олон янз байдал гэдэг байгаа. Тэр хэсгийн мэдээллийг уншаад зөрүүгээ гаргацсан хана тийм ээ. Тэр хэсгийн мэдээллийг уншаад навчныгаа хэлбэрийг тодорхойлох нэ. За, та нар бүгдээрээ шугам байгаа, харамтай байгаа, ажлын хуудсан дээрээ шууд хэмжилтээ хийгээд навчныхаа хэлбэрийг тодорхойлж хүн болгон тодорхойлж шүү өөрсдөө. За, за, дадлаг ажлаа хийж болно. Нэмэлт мэдээлэлээ уншаа. За, нэг нь навчнуудаа баярлалаа гаргаж нэг нь хэлж байна. Баг тунтаа бүгд ажилхан байна. Багаараа. Хүн болгон тодорхойлж. Шумаараа хэмжин тэмээ уртыг хэмжихдээ яаж хэмжих вэ? Угаас нь эхлээд яах вэ? Хамгийн эхлээд та нар зүгээр урд дөрвөнөө хэмжээд гаргачих. Урд дөрвөнөө. Тэгээд их зөрүү гарна. Тэгмүүд нь тэр зөрүүгээ харчаад энэ авч ямар вэ гэдэг нэмэлт мэдээлэлтэй ашиг тодорхойлсон байна.
Тэгээд навчны бодлыг хэмжээд, өрнийг хэмжээд ажиллах хэрэгтэй гэж чинь шиг юм. Аа зөв өөрсдөөрөө л хийж буруу хийлээ гэж таньж байна. Буруу зүйл хамаагүй шүү. Тэгээд юу ярилцаа. За танд утгатай тоо гаргасан бол сайн шилжүүлэн шүү. Бүхэл рүү шилжүүлэн. Тэгсэн хойноо яах вэ? Зөрүүгээ гаргаж ирэх юм байна. Энэ хоолтой ярилцаа хийж болно тийм ээ. Тэгээд аль нэг нь утгатай тоо гарч болно эсвэл аль Хоёлоо утгаа гарч болно. Тэгвэл бүгд рүү шилжүүлээ. Бүгд рүү шилжүүлсэн байна уу? Зөрүүгээ гарч ирэх юм шиг. За, тодорхойлж дууссан бол гараа өргөөс болж байгаа. За, сайн байна. За, портал барьж мууст юм байгаа чинь. За. Тэр тодорхойлолт дууссан бол эргүүлээд навчаа буудандаа хийчих, лаунж хийчих. Шон гарч ирээд навчныхаа хэлбэрийг тодорхойлно. Сарын цайг баг ясна. Опа баг.
За. Асуух зүйлээд асууж болно шүү дээ, тийм ээ. За, багш нэр дуудна. Гай өргөө суучих. Төвөнгөд та хэд гарч ирээд авчнагаа хэлбэрээ тодорхойлно. За, би холцсон юм байна. Та нэг нэг навч өгсөн тийм ээ, хүн болгоо. Тэд нэр эхлээд та нарыг эхлээд тодорхойлно гэсэн. Одоо жишээ самтай нөхч байна тийм ээ. Та нар энийгэл тодорхойлно гэсэн үг шүү дээ. Тэгээд бус навч нь ямар хэлбэртэй вэ гэдэг бус багаанаас харж байгаа тодорхойлтыг харах нь тийм ээ. Хэлбэр нь ямар вэ? За. За, багаас нэг гишүүн гарч ирнэ. За, нэг энд чи бүгдээрээ хоёр нэг эрэгтэй байна тийм ээ. За, багийн эрэгтэй гишүүн гарч ирнэ. Эрэгтэй гишүүн. За. Цаанаас сарын цай гарч ирнэ. Эрэгтэй гишүүн байна тийм ээ. За. Өөрсдөө тодорхойлсон навчаа гарч ирж байгаа. За, сарын цая ариун бол. За, бүгдээ ийшээ. За, хамгийн ихний навчийг сонгосон баг хэлвэ. За, ариун болтой. За, тодорхойлоод бичиж. Багш таа. За. Манайх багтэр салт навчийг авч чи тэр иймэрхүү хэлбэрийн навч. Аа, энэ хэлбэрийн навч авсан байх тийм ээ. Яг зөв. Тэгээд бид тэр яг өртөгний нэг шүтэд яг 3-3 болчихсон. За, 3. Бол яг 3 болчихсон. Ямар тодорхой хэлбэр. Харин өргөн нь бол жоохон 3.2. Хайтаа. А, бүхэл үүсэл бүгд рүү шилжүүлээд 3 багс. Оо, яг зөв бүгд рүү шилжүүлнэ гэсэн чинь бодрохоо гаргал бүгд рүү шилжүүлнэ. Яг зөв. Тэгэхээр тэр хоёр нь яг энэ өртөргөл хоёр нь яг тэнцүү болох зөрүү байхгүй. Аа. За, зөрүү байхгүй гэж гарч байна. Зөрүү байхгүй гэхээр ямар навч харах юм бол тийм ээ. Тэнцүү байх юм бол ямар навч харах юм бол ажиллах гэсэн үг шүү дээ. Тэгээд бид нар одоо энэ алхам хоёр төгснө. Одоо энэ нэмэлт мэдээллүүдээс яг уншиж үзэхэд навчны урт өргөн тэнцүү хамгийн өргөн хэсэг нь навчны дундуур ус яг юм чинь тийм учраас дунгүй хэлбэр нэг дунгүй хэлбэрийн навч. Оо, яг зөв дунгүй хэлбэрийн навч. Маш сайн байна. За, гэхдээ усд нь шалгаж байгаагаар алдаа юу байна? Тэмээд тодорхойлолт зөв үйсэн үү? За, навчны тодорхойлолт нааша зогсож байгаа. За, за, дараагийнх нь энэ навчийг сонгосон баг байна уу? За, сарын цайг сонгосон. Энийг. За, энэ навчнэр алгамал өргөн. За, нэг арын дотоод ойролцоогоо хэд болох вэ? За, урт талгаас 4.2. За, 4.2. За, бүгд бүгд рүү шилжүүлэх гэсэн болохоор энэ 4 см-тэй ойр. Энэ алгамал 2 см-тэй. А, гэж болохоор энэ уртны өргөнөөс 2 дэх байгаа. Тэгээ 2 дэх. А, энэ тодорхойлсон дээр алгамал дундаа өргөн 2 үзүүртэй нарийнсан мөн уртны өргөнөөс 2 дахин их байвал 100 гэж тодорхойлсон. Тэгэхээр энэ 100 гэсэн. А, тэгэхээр 100 гэсэн. За, багийн бус гिचүүд бас зөвөө буруу юу тийм ээ? Өөрөлтэй чинь таарч гэнүү. Шалгах гэнэ шүү дээ. За, дараагийнх нь. За, дараагийн нь авчи. Тэн сонгосон бай. Хэлбэр нь ингэ тавцсан байж болох юм уу? Болно аа. Тэр бол хамаагүй тийм ээ. Тавцаж болно. Эсвэл энэс өөр хэлбэр гарч болно гэдэг юм ээ. Энэ болохоор яг чигч яг өрөөс ч бий. Энэ болохоор бишээ байхгүй. Шинэ 1.5 байх. За, зөв 1.5 байна тийм ээ. Тэр чи 2 дээ. За, 1.5. За, нэг юм авсан. За, 1.5 буюу оролцоогоор 2 дээ. 100 нь авчиж тодорхойлсон байх тийм ээ. Дараа. За.
чаа. За манай болохоо энэ уутаа саваад авдаг ийм нэгтгэл байсан байна. Тэгээ манай энийгаа тэгээ өгтөө нэгэд үзтэл 4.6 авсан. За автан дөрөөр нь зэрэг авсан. Ойролцоогоор 5. 5 цаг. За сайн байна. Тэгээ өргөнд бас хэмжиж үзтэл нэг сантиметр хасаа. За 1 сантиметр. Тэгээд 5 нэг тоод үзтэл 5 дахин хоол хийдэг гэж яа шүүмэ. Түгэж. За шүүмэ. За тэгвэл болмоо. За дараагийн за сүүлийн нэг нь авч байна тийм ээ. Аль баг юм бэ? За 3 дахь баг. Хатан шиг. Манай уултан очиод зодолч өгдөг. Ийм нь ууш гарч ирсэн байна. Энэ нь чинь уултан болоод 5.1 гэж болчихсон. За 5.1 гэсэн. Өнөөсөө 5 дахин гарсан. Тэгэхээр ямар нэгэн асуудал байна. Тэгэхээр маань онцгой нарчсан. За, онцгой нарчсан. Онцгой нарчсан гэж байна. Одоо хаалттай сайн уушаа. За. За. За, олноос очих. За бүтэн нэг нэг авч сонгож аваад тодорхойлсон байх тийм ээ. Тодорхойлсон. За. За хамгийн ихний баг дугуйн авч яагаад гэвэл урд дөрөнгөө нь тэнцүү өргөн хэсэг нь дундуураа байна тийм ээ. За дараагийнх нь. Урд нь өргөнөөс хоёр дахин өвчрээс зөв нь авч урж байна. За гурав нь. Өргөн нь уртаас 1.5. Миний баг бүгд шогнтой. Эс. Энэ нь цаас чулна. За сайн тодорхойлолтоо унших хэрэгтэй тийм ээ. Тэгвэл яа чинь буруу зөрүү тодорхойлолт тохиолдол гарах нь шүү дээ. За сайн мэн алдаа болоод гарцсан байна тийм ээ. Шогмон авч байсан байна шүү дээ. За. За сайн. За шогмон авчвал тодорхойлолтны үгс юм аа. Урд нь өргөнөөс 5 дахин буюу түүнээс их байвал шугам авч хинэ. Энэ хоёр багийн хайсан. Хоёулаа 5 дахин их гарсан учраас шугам нь авч болтоо. За. За бид өнөөдрийн дадлаг ажил маань боллоо. Хэдүүлээ навч гэж юу хэлэх вэ? Тодорхойлтоо тэмдэглээд авчих. Навч гэж юу хэлэх вэ? За, ургамлын иштээр үүссэн ургаж амьсгалах Уурсуулах шин бодис бүрдүүлэх бүрдүүлэх үйл ажиллагаа явуулдаг эрхтэн навч гинэ. За тэмдэглээд авчих тийм ээ. Навч гинэ тодорхойлтоо. Ургамлын иш дээр үүсэн ургаж амьсгалах уурсуулах шин бодис бүрдүүлэх ийм үйл ажиллагаа явуулдаг эрхтний навч гэдэг байх нь шүү дээ. Навч. За, тодорхойлолтоо бичээд дууссан бол гараа өргөс юм тийм ээ. Thank you.
тухайлтай зүйл танаар болж байна. Тэр ерөнхийдөө навчуулах нь янз янзын хэлбэртэй байдаг юм тийм ээ. Яг өнгөний хөдөлгөө юм байдаг юм. За тэр болсон уу? Тэгээд навч хэлбэрийг тодорхойлчлаа тийм ээ. За өнөөдрийн хичээлээр баттгаа. Энийг нэрлэнэ. Нэрлэх хөвгт байна уу? Юу юунаас бүрддэг вэ гэдгийг. За. Нэмэр. За хэдүүлээ навчны гадаад хүртэл хэмжилтсэн тийм. За нэг гөр зааж байгаа нь болж байна. За юу юунаас үүдэх вэ? За үзүүр хэсэг хамгийн дээдлийн хэсэг нь юу үзүүр хэсэг за. Аа ирмэг. Хилцээс тархтай. За хилцээс аль хэсэг нь вэ? Хамгийн өргөн тавтгай хэсэг нь тийм ээ. Тавтгай нэг хилээ. За бариулаас За байруул навчнаас доошоо тийм ээ. За өөр. Тэр нэг аа хэцүү. Судал. За, за санаа болмоо. За амын дэлхийн хэсгийг өгч байгаа. Зүгээр гэж нэрлэж байгаа. За тэгээд ирмэг. Тийм ээ. Бүрээж гарилсан аа гадуур. Судал. Аа хэцүү судал байна. Судал байна тийм ээ. За хамгийн өргөн хэсэг буюу хавтгай хэсгийг нь бэлтэс нэг хэсгээс судал ирмэг бүгд орж ийн тийм ээ. За бариул гэсэн хэсгүүдээс бүрддэг байна нэ. За. За тэгвэл навчны хэлбэр бүгд адилхан байх уу гэсэн. Үгүй. За гүн чи яагаад вэ? Уг яг гол навч нь өөрийнхөө байгаа орчинд тассан зохицсон. Тэгээд хэлбэрээ өөрчилж өөрөөр өнгө бас хэлбэртэй болдог. Өөрөөр хэлбэртэй болдог. За өнөөдрийн хичээлээр навчны ямар ямар хэлбэр мэдчих авсан бэ? За тэр цаанаас хэмлэ. За их маа ямар ямар хэлбэр мэдчих авсан бэ? За дугуй гэсэн хэлбэрүүдийг мэдчих авлаа тийм ээ. Үүний та нар байгаа орчиндөө тодорхойлж болох нь хэлбэрийг болох нь тийм ээ. Та бүхэн шугам байвал тийм ээ. Харандаа байвал хичээлийг хэрэглэх нь ашиглаа. Тодорхойлж болох нь шүү дээ. Тодорхойлж болох нь. Маш энгийн хэлбэр аа. За тодорхойлж болох нь. За зөвөн дугуй бүрхий гэдэг яаж юм. Яагаад ингэ хэлбэр нөөрөөр юм гэхэл урах орчноосоо тийм ээ урах орчноосоо амьдрах орчноосоо хамаарал хэлбэр нь өөр өөр байдаг бах нэ. За тэгэхээр ерөнхийдөө навч гэж юу хэлэх вэ гэвэл ургамлын иштээр үүсэн ургаж амьсгалах, гууршуулах, шин бодис бүрдүүлэх үйл ажиллагаа явуулдаг эрхтэн навч гэж нэрлэдэг бах тийм ээ навч гэж нэрлэдэг бах. За гэрийн даалгавар. За гэртээ тасалгааны ургамалтай эсвэл ангидаа тасалгааны ургамал байвал навчны өнөө хэлбэрийг тодорхойлж ирнэ. Дээрээс нь багшд нэг асуулт байна. Кактус навчтай юу? Эргэцүүлэмж бичиж ирнэ. Та нар юу гэж бодож байна тийм ээ? Навчтай юм болов уу? Үгүй юм болов уу? Бод. Эргэцүүлэмж бичиж ирнэ. За өтрөө даалгавраа хөндлөөд авчих. Даалгавраа. Кактус навчтай юу гэж асуулт бичиж авчих. Тэгээд хариулаа. Эргэцүүлэн бичиж ирэх юм байна. Эргэцүүлэн. За. Тэрэг. Хичээлээ дуусгая. За.
За хичээл бас өдөртөө олцоо өдөртөө баярлаа. Хичээл заасан багштан баярлаа. За.